Сайн уу яцхан тэгэхээр энэ дугаарда би гэрлийн талаар ярихсан байгаа. Тэгэхээр маш олон хүмүүс надаас асуудаг чи видеоныхаа гэрлийг яаж тавьдаг вэ гэхээр энэ муухай гэрэлтэй энэ муухай гэрлэнээс яаж ийм гэрэлтэй болдог вэ гэдэг талаар ярилцгаая. Тэгэхээр энэ бичлэгийг зөмөрөө яаж гоё болох талаар алхам алхмаар нь би зааж өгье. Тэгэхээр эхний ээлжинд яг юу хийх хэрэгтэй вэ гэвэл эхний ээлжинд микрофон хэрэгтэй байгаа. Тэгэхээр ямар ч гэсэн эхлээд энийг янзлаадгая. Окей, тэгэхээр би одоо болохоор боё микрофон залгасан байна. Миний яриа, миний аудио хамаагүй илүү болсон баг. Тэгэхээр яг ямар микрофон залгасан гэдгийг болохоор энэ линкээр ороод үзээрэй. Тэгэхээр ямар ч гэсэн хүмүүс болохоор муухай дүрстэй муухай гэрэлтэй бичлэг үзэхэд бол бэлэн байдаг байгаа. Гэхдээ хизээч муухай аудиотой бичлэгийг бол удаа үзэх боломжгүй байдаг байгаа. Тийм учраас хамгийн гол зүйл бол чиний бичлэгний аудио чухал байх хэрэгтэй, сайн байх хэрэгтэй байгаа. Маш олон хүмүүс магадгүй блог хийх гээд магадгүй өөрийнх нь бичлэгийг хийх гээд үнэтэй камер худалдаж аваад гэртээ ирээд камера зоогоод бичлэг ихлээр энэ муухай бичлэг гардаг. Тэгэхээр би болохоор одоо зүгээр өрөөнийхөө гэрлээ асаацсан байна. Тэгээд гарч байгаа бичлэг нь болохоор ийм муухай. Маш олон хүмүүс энэ дээрээс болохоор хөвчлэн камерын дээр асуудал нь байдаг. Илүү сайн, илүү үнэтэй камер авах хэрэгтэй гэж боддог ба. Гэхдээ камер үнэтэй ч хямдхан ч тэрэн дээр төдийлөө ач холбогдол өгөхгүйгээр асуудал нь юунд байдаг гэвэл магадгүй чи гэрлийг сайн мэддэггүй, гэрэлтэй сайн ажиллаж чаддаггүй байгаа. Тэгэхээр яг одоо энэ нөхцөл байдлыг яг юунаас эхэлж засах ёстой вэ гэвэл ямар ч гэсэн энэ өрөөний гэрлийг унтраацгаая. Окей, бодлоо. Миний гэрэл ингэж унтардаг юм байна. Тэгэхээр өрөөнийхөө гэрлийг унтраачлаа. Одоо болохоор би үндсэн гэрлээ асаахан байгаа. Окей. Тэгэхээр яагаад энэ гэрэл хитрхи ийм их цагаан байна вэ гэвэл би өмнөх гэрлэн дээр аппаратныхын тохиргоог тааруулаад ISO буюу одоо сенсорынхаа мэдрэмжээ хитрхи өндөр дээр тавьсан байгаа. Тэгэхээр ISO хэдий ч чи өндөр тавина, тэдий ч чиний дүрсний чанар алдагддаг учраас ISO-го болж игэл бага байлгах хэрэгтэй. Тийм учраас одоо би гэрлээ асаацсан учраас би ISO-гийн тохиргоог илүү бага болгож болно. Тэгэхээр би өмнөх тохиргоон дээр 4000 байсан бол одоо би 400 хүртэл буулгаж болохоор байна. Окей, одоо болохоор ISO 400 дээр байгаа бөгөөд өмнөх гарч исэн дүрснээс бичлэг маань бол бараг 4 дахин илүү чанартай болсон байгаа. Окей, ISO би 400 хүртэл буулгачлаа. Тэгэхээр ийм гэрлийг бол та нар урд нь харж ирсэн баг. Ийм гэрэл бол болохоор фото зориулттай болон видео зориулттай хоёр төрөл байгаа. Тэгэхээр ягаад фото видео гэж салаадгүй гэвэл фото гэрэл нь болохоор строп гэрэл буюу чамайг зураг дарахад анивчдаг нэг удаа гэрэл хайдаг тийм гэрэл байгаа. Харин видео гэрэл болохоор нэг тогтмол асдаг бичлэг хийж хахад анивчаад байдгүй дээрээс нь цагаан өнгөр асдаг ийм гэрэл байгаа. Тэгэхээр ийм гэрэлний үн бол ямар ч хийж болно. Би бол энийг маш хямдхан авч ирсэн байгаа. Сонирхож байгаа хүмүүс байх юм бол би энэ бичлэгийн доор линк дээр Lightbox гэдэг тэгээд утасны дугаар нь тавьчих. Маш хямдхан гэрэл болон хөлийг нь маш хямдхан авч ирсэн байгаа. Тэгэхээр ийм гэрэл тавьж байгаа бол наан гэрлээ илүү зөөлж өгөх хэрэгтэй. Зөөлж өгөх юм бол чиний гэрэл илүү жигд тусч өгнө. Илүү зөөлөн тусч өгөх юм байна. Тэгэхээр наан зүгээр цагаан даав байгаа иймэрхүү гэрлүүд болохоор өөр дээр ийм цагаан даваатай ирдэг байгаа. Үний хувьд бол ийм гэрэл Aperture гэдэг одоо брендийн гэрэл мэрэл бол $1500 хүртэл үнэтэй авах боломжтой. Гэхдээ хэрвээ тийм мөнгө байхгүй бол ямар нэгэн хямдхан аргаар бас энийг шийдэж болно. Гэхдээ яаж шийдэх үү гэдгийг мэддэг байх шаардлагатай гэсэн. Тэгэхээр энэ гэрлийг болохоор би хэрвээ наагур ийм сетик хийгээг бол энэ сетикийн зориулт нь болохоор гэрлийг өрөөгөр нийт тэр чигтэн тараагаад байхгүй тул ийм нааталт нь илүү өөрлөгөө чиглүүлэх зорилготойгоор ийм сетик хийцэн байгаа. Окей, тэгэхээр миний үндсэн гэрэл бөгөөд намайг нэлээд нь гэрэлтүүлж байгаа. Энэ гэрлийн байрлалыг өөрчлөх юм бол магадгүй X камерын дээрээс байх юм бол миний нүүр нэлээд байгаа. Би зориуд энэ талаас нэг 45 орчим градусын дээрээс над руу тусч байгаагаар сонгоцсон байгаа. Ингэснээр миний нүүрний энэ тал илүү сүүдэртэй үлдэж байгаа бөгөөд нэг иймэрхүү гэрэлтүүлгийг болохоор Rembrandt гэрэл гэдэг байгаа. Окей, энэ миний хэрвээ үндсэн гэрэл бол хэрвээ анзаарах юм бол энд хар принтер хар ширээ байна. Тэгэхээр энэ хэсэг одоо энэ кадрт болохоор энэ хэсэг хитрхи харахгүй харагдаж байна. Тэгэхээр би болохоор тэнд чимэглэл хэлбэрээр илүү хөнгөн болгохын тулд тэнд нэг гэрэл асаах юм байна. Окей, одоо асааж байгаа энэ гэрэл нь болохоор зүгээр энгийн барилгын материалаас авсан тууцан LED гэрэл бөгөөд нэг иймэрхүү гэрэл болохоор ердөөсөө 1 метр нэг 3000 орчим төгрөгтэй л байгаа. Тэгэхээр нэг ийм гэрэл аваад тэгээд ингээд асаахад чи энийг чимэглэлийн гэрэл хэлбэрээр ашиглаж болох юм байна. Энэ харагдаж байгаа нүдэнд
Энэ харагдж байгаанд нь принтерийн хор юм байгаа. Окей, тэгэхээр би өөрийгөө гэрэлтүүлчлээ. Хитрхи харанхуй байсан хэсгийг болохоор би LED тууцан гэрэл ашиглаад гэрэлтүүлчлээ. Одоо нэг зүйл нь болохоор миний энэ хойно сүүдэр тусаад байгаа. Энийг харж байгаа бох тийм. Энэ хойно сүүдэр тусаад байгаа. Тийм учраас энэ хэсгийг арын фоно гэрэлтүүлж өгөх хэрэгтэй. Арын фоныг гэрэлтүүлснээр яах вэ гэвэл би арын одоо энэ подолкны өнгө маань болохоор арын хантай яг адилхан учраас энэ хоёрыг илүү ялгарлыг гаргаж өгөх хэрэгтэй байгаа. Чи өөрийн арын фоно гэрэлтүүлснээр өөрийгөө арын фоноос илүү тодруулж өгдөг байгаа. Тэгэхээр миний арын фоно гэрэлтүүлж байгаа гэрэл болохоор Godox брэндийн 260C гэдэг моделийн зүгээр энгийн LED видео гэрэл байгаа. Тэгэхээр тэрэн дээр болохоор би зориултын фильтр, өнгийн фильтр аваад тавьсан бөгөөд би оранж өнгөийг сонгосон байгаа. Тухайн фильтр нь болохоор янз янзаар байдаг байгаа. Метрээрээ зардаг, ногоон цэнхэр шаржийг хүссэн өнгөөр авч болно. Тэгээд тухайн цагаан видео гэрлэн дээр тухайн фильтрээ тавиад чи өөрт хэрэгтэй өнгөө гаргаж мөн энэ гэрэл болохоор өөрийнхөө удирдлагатай дагаж байгаа учраас окей. Би хаатлаа гэрэлтүүлчлээ. Энэ гэрэл болохоор яг миний хойно байгаа бөгөөд хаашаа хан руу гэрэлтэж байгаа. Тэгэхээр энэ хар ширээ болохоор тууцан LED гэрлэлээр илүү гэрэлтүүлээд өгсөн байгаа. Ямар ч гэсэн тэнийг юм байгаа нь илүү харагдаж байгаа. Зөвхөн нэг хар нүгшээ нэг хар юм байгаад ахгүйгээр. Тэгэхээр би арын фоно гэрэлтүүлчлээ. Тэгэхээр одоо миний дүрс бол хамаагүй илүү болсон байгаа. Би энэ видео гэрлийг болохоор 260C-г болохоор Tuna Shop-аас авч ирсэн байгаа. Утасны дугаар нь би мөн адил энэ бичлэгийн доор description хэсэгт үлдээчээ. Тэгэхээр энэ гэрэл нь болохоор өөр дөр бол зөвхөн цагаан өнгөтэй байгаа. Ямар нэгэн фильтргүй. Гэхдээ давуу тал нь болохоор хүчийн тааруул сулруулж болдог. Мөн гэрлийн температураа тааруулж болдог юм байна. Тэгэхээр би өнгийн яаж ингэж улбар шараар гаргасан бэ гэвэл ийм пленкнууд байдаг байгаа. Тэгэхээр энэ пленкийг гэрлэнийхээ урд хийснээр чи дуртай өөрт хэрэгтэй дуртай өнгөө гаргаж болно. Энэ яснаа би үндсэн гэрлийнхээ урд улаан фильтр байх юм бол биелэхэд улаан болно. Энэ фильтрүүд нь болохоор зориултын видео зориултын фильтрүүд байдаг байгаа. Тэгэхээр илүү цэнхэр болгоё гэх юм бол ийм болгож болно. Энэ фильтрүүд нь метрээрээ зарагддаг бөгөөд чамд ердөөсөө өөрт шаардлагатай өнгөө 1 метрийг авахд хангалттай. Тухайн 1 метрээр чи гэрлийнхээ өнгийг яаж солиодож болох юм бэ? Тэгэхээр миний бичлэгийн үндсэн гэрэлтүүлэг бол ерөнхийдөө ингэ болчихж байгаа. Эндээс үндсэн гэрэл намайг нийлэх хідэн гэрэлтүүлж байгаа гэрэл арын фоно гэрэлтүүлчлээ. Арын фоноосоо өөрийнхөө контурыг бүрэн салгаад авчлаа. Бичлэгний хар хэсэгт болохоор нэмэлт чимэглэл гэрэлтүүлэг ашиглаад гэрэлтээ болгочлаа. Ерөнхийдөө бол ингэ болчихж байгаа. Гэхдээ хэрвээ харах юм бол миний энэ зүүн тал арай хитрхи их сүүдэртэй арай харанхуй харагдаж байгаа бол нэмэлтээр дахиж контур гэрэл ашиглаж болох юм байна. Энэ гэрлийг ашигласнаар илүү харанхуй хэсгийг илүү тодруулж өгөх юм байна. Энэ гэрлэнд болохоор би ийм жижиг LED гэрэл ашиглаж байгаа бөгөөд хэрвээ чи фото болон видео сонирхдаг бол ийм гэрэл байхад ердөөсөө илүүдэхгүй юм байна. Тэгэхээр энэ гэрлийн давуу тал нь болохоор мэдээж ихний ээлжинд энэ болохоор маш жижигхэн байгаа. Дээрээс нь өөр дээрээ соронзон ийм фильтртэй өөр дээрээ дагалдсан фильтртэй байгаа. Тэгэхээр өнгөнийхөө өнгийг сольж болно, аваад цагаан болгочих болно, цэнхэр болгочих болно гэх мэтлэн. Тэгэхээр ийм гэрэл байхад бол хизээж илүүдгүй зөвхөн фото, видео гэлтгүү гэртээ гарч идэх хэлбэрээр ашиглах ч гэсэн бүрэн боломжтой байгаа. Камерныхаа дээр зоогоод өөрийнхөө царайг хэсэгчлэн ингээд гэрэлтүүлэх бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр энэ гэрлийг болохоор би Computerland-аас авсан бөгөөд Computerland-ийн 202 доод байгаа. Тэгэхээр бүгдээрэнд энэ гэрлийг санал болгож байна. Тэгэхээр энэ гэрлийн давуу тал нь ердөөсөө маш энгийн асааж унтраах, өөр дээрээ хүчээ тохируулах, тэгээд энгийн USB залгаад асааж болно. Эсвэл ийм хуруу батарей хийгээд асааж болно. Тэгэхээр ийм гэрэл болохоор чимэглэл хэлбэрээр арын фон хажуу талаас нэмэлтээр яаж гэрэлтүүлж болох бөгөөд энэ гэрлүүд бол өөр дөр маш олон давуу талтай байгаа. Тэгэхээр ийм гэрэл нэг биш 2 3-ыг өөртөө аваарай гэж хэлмээр байна. Мөн дээрээс нь чи зураг дарддаг бол ямар нэгэн моделийг бүтнээр нь авах гэж байгаа бол дээдлийн цээжийн хэсгийн гэрэлтүүлэг нь таарцсан. Тэгсэн хэдийш хөлний хэсэг нь илүү харанхуй байгаад байгаа бол магадгүй ийм гэрлийг илүү бага хүчээр нь тавьж байгаа зөвхөн хөл хэсэг рүү гэрэлтүүлээд өөрийнх нь зураг илүү топ илүү моделийг илүү сонирхолтой илүү гоё гэрэлтэй гаргах боломжтой байгаа. Хэрвээ би одоо үндсэн гэрлээ унтраагаад энэ гэрлээр өөрлөгөө тусах юм бол би ямар маш олон төрлийн царай гарах боломжтой бөгөөд чи гэрлийн аль талаас нөгөө чиний зураг бичлэг төдий шинэ сонирхолтой болно. Тийм учраас гэрэлдээ тоглоорой гэж хэлмээр нь зөвхөн аппаратанд мөнгө өргөх шаардлагагүй.
Зөвхөн аппарат нь дараагийн шин загварын аппарат нь мөнгө өрөхөөс илүүтэйгээр магадгүй гэрлэнд илүү хөрөнгө оруулалт хийгээд үзээрэй. Яг бол гэрэл чиний бичлэг болон фотог илүү сонирхолтой болгож өгнө. Тэгэхээр энэ дугаар дээр гэрлийн талаар ярилцлаа. Ингээд дараагийн дугаартаа уулзцгаая.